Монгол улс 2017 оноос эхлэн Чингис Бондын их үрийг төлж эхэлнэ. Төсвийнхээ тийм аргасыг өгөх тооцооч бий. Гэтэл дэлхийн зах зээл дээр уул уурхайн бүтээгдэхүүний үн унаж, ганцхан тулгууртай байсан Монголын эдийн засаг улам хүндрэх магадлал өндөрсөж байна. Харин хямралыг амжилттай гэтлэн давх ухааныг Монголын засгийн газар бодож алах ёстой, сайхан бэлдэх сайдж гадны хөрөнгө оруулалтыг татгаар хичээж байгаа юм. Эдийн засаг бүр ширүүн савлахаас өмнө үйлдвэрлэлээ хөгжүүлэхэд зориулж 250 сая долларын зээл гаднаас авсан байна. За Швейцарт төвдөө олон улсын Грэт Суиси банкнаас 250 сая долларын зээл авсан байна. Ерөнхийдөө сайхан бэлэг өчигдөр Америкийн худалдааны танхимынхэнтэй уулзах үеэрээ хэлсэн юм а. Монгол улсын насанд энэ мөнгө орж ирсэн. За энэ зээлийн талаар өмнө нь сайд нар ярьж байсан юм а. Ингэхдээ эдийн засаг хүнд байгаа нөхцөлд мөнгөний эргэлт байх ёстой. Зөвөр хэлбэл улсын нэгдсэн төсвөө бүрдүүлж дуусах хүртэл цалинд итгүүлээс эхлээд санхүүгийн шаардлага улс орны өмнө бий. За тэгэхээр олон салбартаа зориулагдана гэдгийг хэлж байсан юм. За цалинд итгүүлийн сангуудаа цэнгэлэхээс гадна жижиг дунд үйлдвэрлэлүүдэд дэмжихээр тооцоолж байгааг улсын хурлын төрийн байгуулалтын байнгын оны дарга Баке хэлж байна. Уул уурхайн одоо гол нэр төвлийн экспортын ороод үхээд юм үн хараал төсвийн орлого бол зохтгддаг. Эндээсээ хамаарат тавьж байгаа зорилтуудыг хэрэгжүүлэх төвхтэй байдал үүсэж байна л да. Тийм учраас хамгийн гол асуудал өнөөдөр бол энэ жижиг дунд үйлдвэрийг дэмжих асуудал нэн чухал тавигдчихж байгаа. Өөрөөр хэлбэл ажлын байр бий болох чиглэлдсэн үйлдвэрлэлийг дэмжих энэ чиглэлээр энэ асуулыг энэ одоо мөнгийг зарцуулах зүйтэй гэж үзэж байгаа юм байна. За 250 сая долларын зээл хэдэн хувийн хүүтэй ямар хугацаатай зэрэг нь одоогоор тодорхойгүй байна.